Мойсын оюутны баримт тохиолдсон үйл явдлыг ярьцгаая. Бодит түүхээс сэдвлэв. Нэгэн өдөр Мойсын оюутны баримтны 3 давхрын нээлт нэгэн цэвэрлэгч эмгэн нас оржээ. Тэр өдрөөс хойш чигтэй үйл явдал гарч ирсэн мөлий. Нэгэн өдөр оюутны байрны 3 давхрын 61-ийн тооцод 3 охин хичээлдээ яваад яг өдөр нь ингээд хичээлээс дараа оройн ингээд найзуудтайгаа гарч кино үзсний дараа хоёр найз нь Дулмаа гэх охины байранд хонхоор болоод яг оройн унтах гээд хоол идээд зургтай унтраасны дараа хаалга дуурав. Хэмбэ? Гурван охин алмаар гарч хаалгаан болохоор гуруулаа гарч үзэх хинч байна. Тэр өдрөөс хойш оюутны байранд маш ачаалттай болсон лээ. Хоёр давхрын 37, 35, 36 гэх гурван айлны орчны хуалт чинь байна. Маргааш өглөө нь 3 охин сэрж өглөө хичээлдээ яваад хичээлээс гуруулаа зэрэг тарж гэрлүүгөө дахин хоног болов. Яг тэр оройн нь хаалга дуурахад Дулмаа гэх охин хаалга шалгатал хаалганы дурангаар эмгэн шулмас юмуд жүмрэхэд 3 охин алмаар нь гайхаж яг унтж яхад нь хаалга нь Хэмбэ? Хүүхдээ тоглоод хаалгаас. Жаахан инээцгээе. Russian Village Boys. Космо и скоро, эй. Давай! Wake up from my base, take your shoes, go to place with my favorite face to face. Go away, we need more space. I like dance on the